Гэтэ яг ингээд юм ярьж байгаа. Нэг айгуу тийм гоё штэ. Миний юу? Оо. За одоо болохоор яг жихнээсээ ярьдаа гэсч аир жоох ух чигээ. На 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 на. Гэтэ. Хөөе гэтэ. А одоо ингээд зүгээр юм ярьж байгаад ингээд энийн шүү дээ тий. Тэнгүүт ингээд бүр амар чих сонсогдож байна уу? Зүгээр ярианаас үгүй байна уу? А гоо чи өөрөө ингээд сонсдог би. Чи нэг л нэг гоо нэг л тааруулж ядрах юм. Үгүй ээ, тэнэггүй. Байна та. За одоо чи одоо миний яриаг сонсож байгаа юм. Зүгээр. Яа энэ гэдэг амар төвшөлт мэн энэ нүг юм юу гэж сонсож. За энийн төгөлж байгаа. За төвшөлт. За төвшөлт яриа шүү. За. За одоо мөнхөө яриа. За тэр ингээд яг ингээд үнэн байх үү. Тэр. Цэвэрхэн сонсогдож байна. Тийм гоё гоё. Тийм байна. Одоо мөнхөө та яриа та. Хүй. Би ямар гоё хоолойтой юм бэ? Хах өөрхөө хоолой дурлж өлтөр. Хүй. Амар олон юм өдржингөө өөртөг юм ярьж байна шүү дээ. Өөрийгөө сонсоо. Тийм. Байна уу? Нэг хоёр. Чи хэдэн килограмм нэгсэн? Коронавирус. Аха. Корона таргалал. 2 ёо. За зүгээр л үнэ. Зүгээр л үнэ. 2 л үнэ. 2 л. 2 л 500 юу гэдэг. 2 л юм шүү дээ. Би бол бүр 3 л 4 л юмсан гэдэг. 4 л юмсан. 4 л ээ. Тэгээ одоо 400 төр бүр. Тэгтээ тархалахаар яг гидсээр орчих уу. Гэ төвшөөд тэ нөөний турк дуулцчих үеиг бодвол арай турцсан. Тэр үед нэлээд тархам. За харин тэр үед ч аа. Юу ямар үед вэ? Туркд дуулцчих үед ер нь жоохон гидстэйсэн аахгүй юу? Туркд дуулцчих үед тэр үед тархан харагдаадсэн. Тэгээ одоо л амар шумбур харагдаад байна шүү дээ. Гэ төвшөөд тэ камераар амар бүдүү харагддгийм аа. Ер нь тэгүр амьдл дээр их шумбур залуу шүү дээ. Юу мөн тань шивэд мөөд яваад тань юу турсан бэ? Яг муу амт тоглосон юм. Түр төвшөө гэж. Түмэндээ алдчихсан. За юу гэдэг нэ? За чи хэлээд гэсэ. Түр төвшөө. Түмэндээ алдчихсан. Айдгүй түмэндээ алдартай. Тийм юм байсан. Одоо харин буцаад коронавигоор нөгөө түр төвшөө гэдэг нэр нь буцаад нэрлэг болсон. Яа энэ камераа бас ингэ барьгаа ямар утсан юм бэ? Харин тийм уу сте. Тийм байх. Тэгээд тэнд ингээд яг ийм камераар ингэж авбал бас арай жоох юм. Юуны ус уу сте. Хамгаалт ус. Йоо энэ камераар л хамгийн анх влог хийж ялаа гэж. Одоо яг энэ камерч нараа яг чамтай ажиллах болдог. Аа? Ийм дээр нэг юм бас. Хөө энэ дэвшээ баг нэг хүн мөн нүүц юм уу? Ааш юм дээ. Би баахан юм тавьсан ба штэ. Гадаастай би нүхсээр ярив. Тэгээ тэгээ. За чи дааман тэр үлээ хөөхтэй. За тий. Нүг төвшөөг нэг хожоочтой би лөө. Дааман тэр үлээ ч гэж. Хоёр нь даам даамч уу. За чи. За хоёр жиг яг толчих уу бүр. За тэгээ. Аа. Син ариука дааман дээр хэрэг. Даамшт. Дааман дээр даам. Даамшт. Даам. Төвшөд чи нэр хариг өгсдөө шүү. Шатар даамын шантар шгүй аврага. Аа ямарс. Хүн дандаа шарыг авдаг аахгүй юу? За худлаа яриад ээ. За нэр шүү. За нэр даамч. За би зүгээр юма хийнгээ зүгээр очиж нөгөө хийшэл тоглий заагаад дэлхийн аврагч ингээд чөлөөт цагараа. Зүгээр ингээд нөгөө тэр чи амар бавартай тоглий юм биш үү те. Чи хожид нь энэ юу авчирсан юм? Хамгийн амар идэж болох юм уу? Мэдхгүй. Наа чи юу юуны бэлээ? Нүүрний тос шүү дээ. Сааш. Сааш амсаад үзтээ юу? Хөөс чи амсаад үзтээ. За. Өө чи зур суучгаа. Гэхдээ би юу? Утсан ганц юм таарах дотхон. За би бизнес. За. Тийм шүү. За. За хана. За чи шар юм чи нүүртэй. Цэцэр там шараасаа. За маа. Чик. Чик. Сап. Чик. Оо энэ чи харин хөөхөн нүүдгүүлээд идэх үе юу вэ? Хм? Чик. Оо за бас идэн. Оо идэн дат гардна. Түц. Бас идэн уун гэсэн хөөгд ороод ирвгүй яач вэ? Бас идэ уу гэд ороод ирж байгаа юм шүү та. Маа. Тэр нэвэн.
та идэн уун гэ ороод ирж байгаа юм биш үү тий? Оо бас хөөхөө ингээ ороод ир мөн үү? Маа чү маа чү энэ хүмүүс залгаад ах юм чү чамруу юу? Үгүй энэ утас руу чи үе хана хэрчэл боруулсан Яг үүсэлтэй. Тэр мөнгө хонгоод. Өөрө арилгахч нь мэдчихсэн шүү дээ. Өөрө арилгахч шууд мэдчихсэн шүү дээ. Арилгахгүй дуусах гэж байна. Энэ зүгээр энэгээ засчихсан шүү дээ. Хатлаа. Йоо. За, хөөхөн бас. Бас хөөхөн. Чам чаахан хожоодох юм шүү дээ. Чи жаахан хожоодох уу? Надад. Уяс юу гэж чи? Чиний ээлж штэ би чам би ингэдэг нүс штэ ингэ а тийм үү тийм оо бас эдэн тат гэдэг юм шүү хм эдэн тат арын төц гэдэг юм шүү я төц ч гэж хөө бай чи ч гэсэн буруу л нүдэх үү юугүй бай сап нат би окей үу тийе буруу л нүүчлээ л дээ за чам бас боди та If you... Оди таагч. Оди таа. Хөба. Хайла хөб. За чиний хөб ч нэг хол явахгүй хөб байна. Хөб. Оо хөөхөн. Бас хөөхөн. Тэр ирэх замаараа юу яасан юм аа? Хөб. Хөб. Ирэх замаараа жүрүүр орсон юм аа? Тий би жүрүүр ороод. Тэгээд жүрүүр чи ани өглөө ани айгаа. Юу яасан юм бэ? Аа зүсэг өгөн. Маа. Сэгээр нь юу байхгүй? Чинжаал үрээд өргөө. Яа чинжаа. Ишээч үрээд. Би нэрээ үсээ засуулахаар өгчтөө. Аа, зүгээр л шүү. Би дөгөөний наваг гэсэн чиний үсээ ургуулж үзээч гээ. Холоо. Ядаж чиньх шиг болгоход. За. Тэ наа фрэнд дээрх зүгэл зургийг зурга солио. Хүмүүс ээ. Сай чи юу вэ чи? Аа за. Ингэж нүж шүү. Аа за. Аа шш. Ингэжтэй би ч юм уу нүүдэл зааж өгөх юм уу яах. Гүй ээ тэхгүй. Энэ хараа яа. Чи байж ээ. Нүүд чи. Зүгээр. Зүгээр. Би чамайг хожохтой л хожно. Зүгээр. Зүгээр. За бид явчихлаа. Аа тэгээд кофе уугаад буцчирээд явах юм уу гэдэг үү? Тэгэхдээ бодсон байгаа юм шиг мартсан байна. Яг бодож чадахгүй юм бол шүү. Нөө дэхээ аврагч яг ингэж тоглож юм билээ. Дандаа үйлдэлтэй ингээ тэ. Тэгээд дондор нь юу ийлээ? Тийш ингээ яваад би аяг угаангаа тоглоё заа. Ингээ харж ийсэн аа. Одоо чи нүг хөлөө. Аа? Би нүг хөлөө. Өө чи бүр тэрийн хүртэл мартсан. За за чи нүрчих цаа хамаа алга за яг би жаахан бодъё. Хааш та хожигдох нь чи тодорхой уучраас. Гүй лээ. За ингэ чи за окей за тэгэхэд. За нүс шүү за. За нүү за чи зүгээр сууж байгаа тоглоо. Аа. Амма чи хинэ дуугийн чагинж байгаа гэх. Угаасаа баг юу явах юм шүү. Юу? Наа даамч дуусах юм шүү. Баг бүгдийн нэгтэй дуусах юм шүү. Харин тийм би хинийг хожих гээд байгаа хөөхгүй. За хин төшөө юу яасан юм бэ? Амар жоох ултцсан. Идүүлээ дуусах юм шүү. Амар жоох үлдсэн гинэ. За мэ. Уушлараа. Уушлараа, уушлараа өөр арга байхгүй. За хай. Оо бас тэргээр довтлоо. Хөөх. Хийх нэг ингэж нүгчтэй. Бас тэгчих бай. Бас мөрөөд нас. Мөрөөдөхөд бас. Мөрөөдөхөд мөнгө төлөхгүй гэдэг гоц. О holy shit. Бяцхан дөө мэн гэж. За за за. За. Тэгээ хамби яг нэг мөнгөж авч маваад ирсэн юм аа бүр. Тэгээ нэг мөнгөрийг бас нэг би оюутан багтаа энэ чинь дандаа хождог ус. Тэгээ энэ чинь уйлаа цайнаас дарваагаад даагаад өгч ачтай гэж ингэж яваад.
Тэгээ түүхээ сонцсон бай. Одоо ч гэсэн дуун дээр оюуны потенциалыг харлаа. Сайн зүгээр л бий. Тэр бээр ер нь бол оюуны потенциал одоо IQ гэх юм уу одоо юу гэхээ. Яг бий юм чи гэдэг гээч. Ер нь л ингэж байна. Одоо дуун дээр төвшөөгийн дуу царигч байна. Царигаад байна. Тий. Жохон volume up болонгоо царигч байна. Чи яг төвшөөгийн тэр үнгийг хэлээ. Юу нэр? За одоо чи сонсдог. Чи юм жоохон сонсчихлаа. Сонсоо байгаад тах юм уу? Төвшөөгийн хоолоогоор дандаа яриад байгаа зү. Үгүй хин төвшөө бүр ярьсаар байгаа тэмдэлч. Бүх юмнуудыг төвлөгч. Одоо ингэж vlog эхлэнгүүт яриад тэнгуүтээ бүх юмнуудыг ингэж удирдах чиглүүлж явсаар байгаа. Яг ингэж нэг тийм. Одоо зүгээр чи яг ингэж өөрөө хөрөө. Яг өөрөө хөрөө л зүгээр. Наа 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 наа. Өөрөө хөрөө л ярьж шээ. Окей, өөрөө хөрөө. Таяр яасан гоё харагдана вэ? Аа. Сайн. Jenny ихчтэй. Jenny. Jay Low гэчтэй. Аа? Jay Low. Одоо ийм баггүй юу? Бренд ч өөрийн гэсэн нэг юм юутай байх хэрэгтэй. Ингээ. Йо. Өөрийн гэсэн ингээ харангуй шууд мэдтэй. Одоо чихэн өрмнгийг ингээ харангуй ингээ материал ингээ харангуй шууд оо энэ өрмнгийнх шүү дээ шууд мэддэг ч юм уу те. Энд чинь яг тухайн брендийн өөрийнх нь ингээ одоо үнц нь өөрийнх нь ингээ өнгө төрөхгүй. Тэгэхээр ийм юмтай байж ич тэр нэг брендинг гэдэг юм чинь гарч ирнэ. Тэгэхээр яг энэ л бас зүгэлтөө. Тэгэхээр өөр юм яриа. Ямар ч зүгээр бизнесээр явцсан. Диалгана хачи, диалгана. Харин дөлгөн одоо гэдэгт ирж байгаа одоо 10 ахс болж байна. Найд нь үнэн дүрэг яваа. Юу диалгана. Яаж вэ? Яриа одоо бол амар цөөрхөн байна. Бид нар тэгтээ хардаа. Үгүй бид нар тэгтээ хардаа юу яаж вэ? Ярахад бол одоо зүгээр ин гэхдээ зүгээр ингээ ярьж байгаа инэ шт те. Тэнгүүцтэй амар гэлцдэг бүр амар явж байна. Чи тэр чинь бол яг хүмүүс ингэ чихвч зүүцсэн юм шиг сонсогдохгүй шүү дээ. Яра гайгүй шүү дээ. Дээ чи би бас эжтэй яратах эжтэй болгоч. Where are you going? My friend. My friend. Okay, okay. Just now. Ah, yeah, yeah, yeah. Come. My English talking finish. Хин оргил байв уу? Ноо батра хаана гом байга асуухад өгч. А? Хуруу батра хаана хэлсэн бэ? А. Оо, тасалчлаа шүү дээ. Би яг англиар асуух гэжсэн чинь. А, hey, do you gonna? Hey, hey. А. Хуруу батра хаан бен дөвшин байр асууж байна. А, тийм байх, тийм байх. Оо, оо, тийм биш үү? Окей. Уин брэм сэтгэлтэй. Оо, наа ч биш төгшөө, хоёрыг гаргаад үү. Том нь юм уу, нарийнх нь юм уу? Том нь. Энэ хамар нус ингээд бүгдэрдэн штэ. Гарчирд нь штэ. Нусыг хизээ цаашаа залгиж болохгүй гэж. Уушлаа, залгичлаа. Ууш. Чи энийг нэрээ зүүн гэж бас алсан шүү. Ууш. Ариукгийн нэр чинь хатаан билүү? Юу вэ? Юу нэрлдэг вэ? Юу? Ариукгийн нэр. Руслан. А, Руслан тийм штэ. Би. За, за, тэгвэл яри. Хатаан. Хатаан. Хатаан байна. Руслан шүү дээ. Руслан шүү дээ, тий. Би яг нэг баатар гэж хэлсэн. Маа нөхөр чинь айгүй том биеттэй, сахалтай. Тийм залууд шүү дээ. Чи яагаад нэг ч би танилцж байгаа юм? Танилцуулна шүү дээ. Би дараа нь танилцуулна заа. Хартаад байх. Чи одоо хүн алхна дуур. Би яг хатаан гэж ойлгоод байсан. Хатаан гэдэг чинь эмхтэй үний нэр юм биш үү? Үгүй. Баатарын нэр үү? Тэгэл би инглээ энэ төр гэж юм бол төвшөө гэж ямар гар байдаг вэ? А төвшөдөө хардаа. Маа нөхөр чинь том биеттэй, сахалтай. За чи хэнийг ороод ирэнд хөтөлцөө. Шууд маа гэж асуувар зоо. Хаачаад ирв үгүй. Хэнийг? Дилган. Дилганаго. Тий, маа камера авчих. Чи жоохон фритри бит. Тий. За би та бүгдийг яг чи нэг гоё энэ офс туур хийгээч. Аа, бас амар. Энэ бол
зурглаа чинь баг мэтэр юм шигтэй. Аа бас. Одоо яг тэ гоё юм стед кам явуул та. За. Өөр нэ толгоо нас яаж явуул. Йоо. А чамаг чамаг ингээ нааш ихсэн би хоньос нь ингэж хараад. А тэгээд ирэхлээ юм шиг. Гоо. Авши чи ингэх юм. Чи ингэ зэрэг. Одоо энэ ч сэгч та. Нөгөө төвшөө чи ус хүмсээ задгаа тавьчихсан. Чааш орох шиг заа. А? Гүд нэш орч. Яг орох гэж байгаа. Ухрах шиг заа. Ийм үтгэн. За. А, энэ. Энэ. Үнэтэ. А биш биш. Энийг орох. Орох үтсэн. За, одоо чи орох заа. За. За. Яа. Энэ ахлын гэж чамгаа. Гүд чи хамгийн гол төвшөө. Хажуу. Чи өөрийнхөө ямар хинан дээр очиж чинь. Чи өөрийн яг юм секст хинан дээр. А, өөр өөрөө амар сэвчтэй. Цугтаж чинь өөр амар. Аа тийм өөрөө их чичтэй юм шиг байна. Төвшөлөг өөрөө бийг орж авах гэж бодлоо амир ингэж бүгэс зүр нүрийн өөдөлт. Энэ амир орж авах гэж бодлоо. Цүгүн нүрийн барьцсан нүр. За бүр сайн байх тийш гараа. Тэ тракусас. Ямар оодо юм шиг харагчаана. Ямар оодо юм оодо. Оодо гэд одоо гэжтэй оодо юу. Төвшөлөг бол тийш. Тэр чинь нэг бод одоо хоёр гол юм шүү. Бодо гэдэг чи юу вэ? Бодо гэж яа юм бэ? Та хоёр жоохон нэр мэрэн дээр жоохон алтаг ярьдаг уу юу? Ха? Нэр мэрэн дээр жоохон манай нөхөр хүрийг хатаан ч гэж өөч яриад байгаа. Төвшөрийг яг иймэрхүү юм дээр амар алт надад. Миний зэрэг нэг сонир би бүр бүр багасаал тийм биш үү? Дотор өөр мэсэлчтэй. Уцсны дугаар хоёр юус Тэгэхээр ер нь л ойр орчгоо чи хүний дугаарууд нь амар амар дугаар аа. Марцсаар хүний нэр тогтоод миний нэр юм бэ? Баян мөнхөө. Аа. Мэдээ мэдлдэг те. Баян мөнхөө. Аа, баян мөнхөө. Хай наач наа бүр андуураад брэт гэж дууддаг шүү. Аа. Брэт бидээ гэвэл. Тэр нөгөө одоод нөгөө дэлхийн нөгөө одоод уулзахаараа би биний яаж дууддаг бол тэр хооронд нэг хиттэй үл би нэг ярьж байгаа. Тэр бас эвгүй бах тийм. Ой, Дикапио. Аа, Жюли Роберт сайхан. Окей, одоо чи хин. Одоо чи Бен Аффлекиг бол Бенни Бэби. Бенни Брэд Джордан авсан уу? Тэгсэн чи Жюли Роберт хамар яв. Яг бүгд нэрээр нэг ярьдаг. Жюли яас юм бол. Ага тийм нэг тийм дууддаг нэр мэр байдаг хаа. Эсвэл кино авч явах үед киноныхын нэр мэрээр дууддаг ч яаж болох шүү дээ. Аа кинонд дөрөв их хаатай. Зүгээр зүгээр бид шингээ уулзсан. Тийм тэгж ярьчихсан тийм. Энэ талан гоё. Жюлия юу? Жюлия цай гэдэг ирч. Аа юу хийдэг вэ? Зүгээр дууддаг тийм. Аа хоом амсан уу? Минорд аа. Минорд аа юу? Тэрэг тө бүт нэр ер нь дууддаг тийм. Аа, хайц тэгсч Лопез жорлоо орчлоо юу? Дженнифер арай л удаад байна уу та? Аа, тэгж үгээд. Гэтэ ер нь яг бүтэн нэрээр нь л эдгэр чинь нүуник баг хатам ээж аваагаа ч гэсэн яг бүтэн өөрх нэрээр нь дуудаад байна шүү дээ. Одоо жишээлх нь одоо София болвол хатам ээжгээ зөвхөн София гэж дуудчихдаг. Бүтэн нэрээр нь л дуудаад байдаг шүү дээ. Нэрээ гадаадынхаа хатам ээжгээ юу гэж дуудах юм хатам маам зам гэж юу ч дуудах зөвшөөд нэрээр нь дуудана шууд нэрээр нь хаги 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 мрадор мрадор хаги мрадор хаги мрадор за энэ 14 сарын буухад бол их ингэж ууна за би таахан биш цаанаас нь битгий барай түүлч ууна шүү Заатал хань яг 2 яр яг огтлцоо таарсан. Тэрнээс гадна тэгэл буухта онжгороо бууна гэдгээ мэдчихэж байгаа сты. Дөрөн бол ерөөсөө тэр буухта бөксөрөө гэсэн. Дан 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 гэ. А дөлгөн ирэнгүүт нь цаач камераар нь зочих гээд байгаа хөөхгүй. Цаач хаана явж ийн гэж вэ? Цаач энэ ойрхол явж байгаа шүү. Цаач. Хоёр тийм англиар хэсэг ярив уу та. Цаач ойлгохгүй. I'm I don't understand гинэ. Тэгэхээр oh shit. Oh shit. Тэг юм уу да. Юу болчихсон? Юу? Ой, нэрэ ингэ юу?
ганц хоёр нэг юм ойр зургийн хоёу тийм хэтэ хэл зааж байна. Юу гар? Би нэр ариг хоёр нэр хэл зааж байна. Ямар хэл? Өчигдөр бид гур бас ярилцсан тийм. Бүгдээ яг гоё мэддэг мэддэг хэлээ би биндээ заавал ямар вэ? Одоо тийм ч бас хамаар хэлчин. Чи болохоор ингэж надахгүй. Чи болохоор хятад хэл заачих юм би лээ. Мөнхөөр бол орос хэл. А? Мөнхөөр бол орос хэл заач. Англиар цаа. За англиар дээр чи. Солонгос цаа. За тэгсэн чи хилээ хувааж авлаа. За тэгсэн чи за чи бол шууд хятад хэлгээ. Мөнхөөр орос хэлгээ. Дөлгөөнөө шивээд хэлс чи над дээр гурван хэл гарна. Я. Я юу их аачаа. Миний ачаад байна. Гурван хэл нь юу гэсэн чинь өөр Монгол. Монгол гэж. Монгол. Тэгээ тэгээ контакенттэй. Аа тэр нь юу? Юу болоо. Над дээр энэ гурван хэл гарч ирчээ. Би ч нөгөө Монгол хэл өвөр Монгол хэл би хэл аа юм уралтай. Би яаж гэсэн чинь хэлэг ан төвшөө орн зааж магадгүй. Би хэлэг бол мөгий төвшөө хоёр бол заачна хаа. А дөлгөөнөө бас тэмхэм заачих. Дөлгөөнөө шивээ хэлээ заа гэдгсэн чинь наад. Үш шивээ зилдэхтэй амар сони юм биш тий. Сони байгаад. Сонсоход амар сони юм нэг эвдэрхийн юу шиг чи нэг сони юм би сонисоод үзсэн юм биш чи. Би бүр дөлгөөнөө би бүр анх бүр амар гайхсан шүү. А яг үүнд бол дөлгөөний чи шивээ хэлээр надаас илүү сайн байхгүй. Дөлгөөнөө бүр сарын дотор бүр ингээ сарчихсан шүү дээ. Шууд оо. Чи дөлгөөнөө сайн байсан. Тэгсэн чинь. Тэ. А? Тэ. Аа. За чи. Би ширээн дээр эхлээд дөлгөөнөө сайн байсан. Дөлгөөнөө надаас айн хэлээр дөлгөөнөө чи дөлгөө айн хэлээр яриад байсан. Гэтэ шивээд ч англ хэл шивээд хэл хоёр хэлтэй тий. Ихэнхдээ дандаа бас бүр амар бахархмаар зав. Шивээд хүмүүстэй ингээ ярина шүү дээ. Тэр шууд англиар ярих зүгээр ингээ конор дагцсан юм шүү. За шуулаа айн хэлээр. Тэг. Шивэд юм залуулаа. Шивэдүүд чи ерөөсөө юу заяа? Англи хэл нь яг унгын хэл шиг нөхгүй юу? Бүр юм. Билинг бол тийм хоёр хэлтэй төрдөг байхгүй юу? Ууса төрдөг ч шиг. Хотоор чи төрдөг байхгүй юу? Хоёр хэлтэй төрдөг гэхээр хоёр хэлтэй байхгүй юу? Англи хэл юу гэж үздэг юм бэлээ? Гадаад хэл гэж үздэг. Тийм. Ууса тэгж ярьдаг. Шуу ярьдаг. Гэтэ бүр ярих хайртай ингэж аялахтай ярихгүй. Африк уч ингэж аялахтай. Шууд цэв цэв ихээр ярина. Тийм. Тэгээд аа дөлгөөнийг л хүлээгээд өгдөг хэрэггүй. Тэгээ хоёрдох хэлээ юугаар сурах юм гээд герман хэл, испан хэл, аа эсвэл итали хэл. Америк учраг юм байна те. Тийм, ингэж сонгож хэл. Англи хэл бол хэлд гадаад хэл тооцоо. Гэхдээ тэгтээ тэр шведүүд зөв англиар зүгээр яг ингээд бүр яг Америк учраг зүгээр ингэ шууд ярьдаг. Тэр амарлаг. Тийм нэг нэг. Хайцсан дөлгөөнө. Дөлгөөнө баг. Баг яг тасж байгаа юм шиг гарсна байхгүй. Хайцсан баку. Тэг чи сонсох таг. Хайцсан биш ээ. Юу? Дөлгөөний ирээгүй байгаа. Одоо ирчих гисэн баг. Тэгээ дөлгөөний тэр нөгөө сурсан арга нь юу вэ гэхээр нөгөө өглөө очиод шууд ярьж байгаа. Нөгөө нэг юутэйгээ хардаг гэсэн хүнтэйгээ шууд зүгээр л телевиз үздэг. Тэгээд хоорондоо ярьдаг. Тэгээд үтсэн юм хоорондоо ярилцдаг. Тэгээ тэр хүн ингээд дөлгөөний юм өдр ингээд хийх гээд хараа. Үгүй ээ чи гэрээ үчлэгч биш чи миний асрагч. Чи миний сэтгэл санаа юу яах хэрэгтэй хамт үзье гэх хамт ярилцдаг. Би энэ чэнэс юу дүгнсэн бэ гэж чи дөлгөөнөө амар бүх чивэдийн тэр үндсэн тэр дөрөв суугаад хитэн цагт ямар ямар хөтөлбөрөөр яаж гардаг бүгдийн мэдэн телевиз хөтлөгчнүүрийн нэр бүгдийн мэдэн тэгээ практик дээр өөрө ингэ шууд амьд тэгээд ингэ үүсчихээд шууд тэрнийх нь талаар ингэ яриад мэдхгүй юм асуугаал ингэ орчуулаад ингэ хэлэн зүгээр сарын тэгээд телевиз үзэхэд сайн телевиз окей за төвсөн байр хэрөө яг тэр дөлгөөнийн хооронд байсан бол би 15 он байтал та Яйтэ. За хоёно та уучлаа. 15 жил. 15 жил гэсэн үг үү? Окей. Хэл сурахад айгүй олон аргууд юм. Аха. Арай сонирхолтойгоор сурах гэх юм бол нэгт за зурагт үзэж байгаа чинь зөв зурагт үзэхдээ тэгтээ сонирхолтой өөрийнхөө дуртай ямиг үзэх хэрэгтэй. Тэгэхээр тэр их хүмүүс нөгөө нэг ингэж сонирхоод сурж байгаа. Нэгт хоёр дахь юм бол урд нь үзчихсэн юм аа. Өөр хэл дээр үзэх хэрэгтэй. Тэгмүү тэрний юу хэлж байгааг мэдэн штэ. Тэгмүүтэй тэгж амар ойлгохгүй юу? Энэ шилний яасан гоё. Нүүр амар ойлгохгүй. Чи бүр яг зураг авалт дээр хүчлэх хийгээд байгаа юм шиг. Маа гэд тулаад. Тийм. Тийм нэг арга байна. Тэр тайм үз хоёрт гэх юм бол юу?
дуу сонирхдаг бол дуу сонсоод дууны орчуулга гэвэл амар сайн сурсан. Тэрийг дууны үгийг юу сонгохдтгүй юм бэлээ. Дуртай дууныгаа ингээ орчуулсан байхад гуравт их юм бол өөрийнхөө мэддэг юм үлгэрийн ном ба штэ тэ. Одоо тасангуач юм уу тэ. Тасангуач юу гэсэн үйл явдлын юм мэдэн штэ тэ. Тэ тэрний номыг өөр хэлнээр уншсан гот амар уртай ойлгот тэ амар уртай сурдаг. Ийм ийм зөндөө аргануд байдаг хөх. Хэл сурах. Хэлийг заавал ингээ чэжилж мэжлэл ингэж мингээд ах. Мэдээч чэжлэн штэ. Тэг чи гэхдээ бид гуравт хасад хэлээд зааж өгнө гэдэг нэг дургуутгүй шүү дээ. Яг өндөө бол аим дургуул. Квэх чангер мэн. Окей, ер нь бол хараа. Та гуравт би яг ийм нэг яг нэг академик төвшөнд бол ингээд заахан гэхээр амар сонирн бохгүй. Та нар ч ус цалах чинь. Тэгэхээр зүгээр ингээд өдөр тутмын хэрэгцээний үг ч юм уу өгүүлбэр зааж болно шүү дээ. Яд хятад очоод тий. Ядаж хүнтэй ингээд өлсөд байна. Таах идэх юм а бодчих дээ өсөд байна. Тэг бодчих тээ. Өсөд байна гэдэг хэлээ. Ола. Ола гэх юм. О. А. Аха. Ола. Ола. А? Ола. Яг гоо ола биш. Ола гэхлээр биш. Ола. Ола. Окей. Ола ла. Өсөд байна. Өсөд өглөө, өсөж өглөө гэх юм бол өсөла. Өсөла нарам. Бачта. Өсөла гэж юм. Өсөла. Өсөла. Өдөө биш яг өсөла гэж байгаа юм шиг шүү дээ. Гэтэ таарч байгаа айл. Өсөла. Өсөла гэж үгтэй өсөла. Ингээ таарч дээ нэг аялах ч юм болохгүй байна. Харин нэг аялах нь болохоор шал бүр заахаас дургуурч. Өс африкийн үгэн дээр залхацдаг тийм. Шал дургуурч. Өсөла. Окей, таар нэг яг нэг гуйлах чи юм гуйж авах юм байна. Яг яс юм яа дахиад байла. Өсөла. Өсөла юм биш. Аа тий. Жохон энийг жохон нэг юутай ярь заяа. Өсөла. Нэг юм юм юутай ярь заяа. Өсөла. Оо яг. Аа яг. Өсөла. Оо яг. Өсөла. Сая яг хэвчээ түн ярьмаа. Өсөла. Өсөла. Өсөдөд. Өсөдөд өгцөнтэй гэсэн юм шиг. Өсөла, өсөла гэх юм бол яг өс түхлэе гэсэн. Өсөла, өсөла. Одоо нэг хэдтэй нэг та нар ингэж нэг ресторанд ороод ихнэ шүү дээ. Өсөла, өсөла. Өсөла. Окей. Одоо хэдтэй нэг өсөла, ло гэд нэг давар агаад. Тэр нь болохоор Монголын одоо явлаа гэдгийн ла гэсэн давар ахгүй юу? Одоо би явлаа гэвэл what's all? What's all? What's all? What's all? Зоола. Би явлаа. Ла гэдэгтэй ажиллах юм байна. Би идлээ гэвэл watchla гэх юм бол би идлээ. Лээ ла зам давар байгаа сте. Өсөөдэйн, идмээр байна ч. Надад мөнгө хайрлаач гэдэг юу хөө. Амар тийм тэр өгнөөдэй төрүүлсэн. Баахан юм өсөглөн гуйлах ч юм уу шат гэсэн дээ. Ямар ч та нар энэ үгээс сурахдаа өсөж өгөхгүй. Өсөла. Тэгэл хол чин. Надад мөнгө хэрэгтэй юм хий чин. Юм, юм, юм. Юм, юм уу? Мао зүтэ юм. Окей, тэгэхгүй. Тийм, тэгж амжирахгүй. Түшүүд яг тэгш лээ. Юу юу нэг sorry sorry. Йоо. Нэр хятад хэлж байгаа хэцүү юм шиг байна. Тэг өө, тэгтэй. Хэцүү биш нөгөө нэг аялагын зөв ингээд бизнес нь зөв сурчвал зүгээр ганцхан өсч чинь гэдэг үг чинь гэдэг нь үчин амар. Хэцүү юм санагдав явчихлаа. Үгүй хэцүү биш зүгээр нөгөө нэг эхнээс нь эхлээд ингээ аялагын ингээд бүүнөрөө ингээ сураагүй болохоор тэрэнд нь тасахгүй байгаа. Түүнээс шиг ингээ эхнээс нь гэх юм бол гэтээ яг энэ хэл сурах юм гэдэг чинь бас хой хүндээ их байна. Хэдэн жил сурлаа? Би чи одоо хэцдэж 9 жил болсон шүү дээ. 9 жил болсон. 9 жил. 9 жил. Боо манай их шүлэн бүр 10 хэдэн жил болсон. Тэгээ хэцтар бүр үйлдэ шүү дээ. Нэрэ. Үгүй тийм үү? Тийш дээ. За чи 10 жил хэцдэж сурч байгаа. Тэгээ ямар санда? Өсөла. А сайн өгсч өсөла. Ни хаа өсөла. Тэгээ их шиглэн хараа. Их шиглэн хараа ингээд юм бодохдоо хятадар боддог гэж бодохгүй юу? А ихтэй хятадар болж. Тийм тэгэж бод. Одоо тэгтээ нэг амар тэггүй л дээ банк дотор өсөла. Өсөла. Тэгээ өсөлтө дотор бодоод идэг үү? А өсөж байна. Аа тэгснэ орчуул сайж юу өсөд байгаа юм биш үү? Тэгээ давхар боцдог тийм үгээ гэж тийм ерч ямар ч хэсэн юм ингээд одоо монголчин ингээд амар уртурт өгүүлбэрээр биш ингээд ханц ханзар байдаг болохоор ингээд илүү ботход арай ингээд хэлбэр юм уу?
тэгэхээр эхлээд ингээд хэрэв тэр тухайн хэлийг сурцсан бол эхлээд ингээд одоо монголоор боддог ч үгүй ятдаар боддог ч дараад нь тэгээд ээж автгаа ярихтай ингээд яриад. Тэр нэг чихонгоны гэж юм байдаг шүү дээ. Маа найзууд нөө орсод байдаг байдаг. Ойтон болоод тэгэл ингээд нэг жоохон ингээд байдаг ч аахгүй. Тэгээ чихний бүглөө ингээд авч байгаа юм шиг ингээд бүх юм ингээд. Одоо ингэдэг хөө та нар ингээд тэтэ тэлийг сонсголоор ингээд зуртарах ингээд хаан ихлээд хаан төгсөөд байгаа мэдгэдэггүй. Гэтэдэжтэй. Ханзан дундаа ингээд тасалдалгүй ярьж байгаа юм шиг. Надаас их тэг сонсогдตก байжгаад хант сураад пенин сураад дууссан чинь нөгөө өгнүүд салангас салангас сонсож байгаа. Тэгээд ингээд чихний бүглөө пүг. Одоо ингээд хятад хэл сурчаар хятад хэл зүр их айтайхан сонсогдตก. Одоо ингээд нэ гэж ярихаар ингээд жоохон. Окей, тэр чинь нөгөө газар ойлгоныхаа аялах нөр. Тэгэхээр яг нөгөө цэвэр ярддаг гэж газар байдаг хөөе. Одоо бид нар нөгөө энд байж байгаа. Төв хятад. Окей, Бээжинд чи ер нь их хөвчлэн нөгөө нэг юу байдیں۔ Гадныхан илүү их байдیں۔ Бараг нэг 20-30% нь Бээжингийн хүмүүс. Бусдын дандаа өөр газраас ирсэн хүмүүс. Хат хаялга маялга гэдэг шиг. Тийм. Хятадд бол бүр амар олон шүү дээ. Тэр нь 56 үндэстэнтэй. Тэгээд бүгд ингээд өөр өөрөөр ярьдаг. Тэнгүүтээ одоо яг цэвэрхэн ярддаг гэх юм бол хэттэн юм төв хэсгээр айгуу цэвэрхэн ярддаг. Тэгээ захсгүүд ирэх шал өөр өөр аялал яар. Шанхай. Ойлгохгүй очоод. Ойлгохгүй харна. Тийм. Би одоо Гуанжоу руу ярина штэ. Гуанжоу руу явна штэ тий. Тэгээ тэр Гуандунхуа гэдэг юус ойлгохгүй. Одоо хятадар Ни Хао гэдэг штэ тий. Тэгэхээр Гуандун болохоор Лэй Хоу гэж хэлдэг. Оо. Бүр ийм өөр. Лэй Хоу гэ тэгээ тэр мэрэгүүд яар. Үу. Манай л өөрөө ч хэлээ мэнэлдэ. Ийм би. Хайхан уу? Үгүй тийм штэ. Хайхан уу? Хайхан. Хайхан. Тэр шиг байхгүй. Тэнгүүтээ бид нэр одоо ингээ зүгээр аялгаар ярьж байгаа тэгсэн мөртлөө усынхныг ч гэсэн ойлгохтой шүү төвсгөл усынхныг ховтынхныг те. Яг тэр шиг ингээ газар газарх нь өөр өөр юм аялахтай. Ер нь л ойлгоно. Гэтэ яг тэр аялгаар ярьчихдаггүй. Хад мархад бол бас хэцүү шүү дээ. Дүүлгана ади сая. Хой би нэг салансаар юу нэг өгүүлбэр мэднэ. Ходян чири ади сая. Тэгсэн тэр чинь англ өгдүүдийг юу солонгосчууд чинь бас ингэж өөрсдөө аялгаар хэлдэм билээ шүү дээ. Plaza Hotel хаана байна гэсэн чинь Plaza Hotel одоо ийсэн юм. Тэгээд яг бичлэгний яг тийм аялга руу орлоо. Харин тийм байлээ. Одоо ингэж би бүр хийж баярлаад байна шүү. Манай монголчууд 35 өсөлттэй байсны арч гамья. Энэ бол 35 аваа гаргаж байгаа. Бид нэг бас айн их нэмэр өгчих юм лээ. Цаа хаана явж нэг нь? Яг just now. Одоо ирч. За би хараад ирэв. Бичлэгээс түр толтолн хийзаа. Драгатай хувцсыг солилохгүй драгатай. Жийл чи. Яг энэ чам юм чи юу вэ? Чи тэл дэрэгэд шүү дээ. Энэ нэг ийм амар гоё хэлбэртэй юм дэрнүүд байдаг аахгүй юу? Бүр амар хөөрхөн дэрнүүд аа би тэрийг авчихна гэрээс. Аа урт та яг дөрөн шиг уу. Оо яасан бэ? Хайчмаа. Хай. Чамааг ярьлаа. Дилгана чи эсвэл Дилгана, Дилгана. Дилгана. Гараа агаад Дилгана. Хай яг бүр ярэнгээ дүүгөө таагүй намайг. Гүү гүү гүү. Сэтгүү шинчэнэ бид нар нут хятад хэлээ заалгаад чи ихний цагийг дасалч та. Тэгэхэр чин юу биш оодтэй. Хурдан хөдөлгөөнтэй хүн турхаа байна гэсэн үг бас биш. Биш биш. Гэтэл ер нь шалтгаална. Гэтэл бүр амар тэгэж бүр 10 өөр юм шиг болох. Болуусан ч тархаад байна. Тийм тийм. Тэр чин харин тэр аав ээжээс авахгүй. Тэр санахдээ суучихгүй. Би ээж суучих болох уу? За. Оргил. Хайр маань цаг оо. Ээж суучих уу? Оо. Би нэг баан гал уусна гэж. Микрофон өөртөө очиж аа нөгөө 20 таа алж болохгүй шүү. Микрофон ягаараа. Өвшөч амар батгахгүй. Микрофон унтраа гараад. Тэгээд юу? Тэгээд сайхан агаар оруулчих. Тэгээд дараад нь. Амар алч малт юм бол тэгээд агаар оруулаарэ. Өвшөч бас л. Өвшөг баагүй асны дараа гараас нь очиж болно. Өвшөч 20 таа. Үгүй тэгвэл алхас нүгнээс орё оч. Батлаа. Яг ясна хамгийн жижиг битэн хамгийн байлаар баагүй гэсэн чинь. Миний хайгүй яг тэтг сарна шиг аа. Цараа шиг цагаан хин баа. Би баагүй ачаа гараад тэгэхээр дөлгөөний араас нь орчих. Хүү чи пав алс юм уу? Бүр итгэж ядаад байна шүү дээ. Гэтэ одоо бараа өнөр мөнөр дасаа ойлгүй дээ. Өнөр мөнөр цайлт өгсөн. Хараа дуусахаараа хэлээрэй. Одоо
Түшөм шиг хаад явцсан юм тий хайрга санаад байна. Нойл дараас үз. Хайрга санаад байна. Санаад байна. Бандажа хөтлөөс нь баярлаа. Йо яг таш. Яг чам шиг чадсаа. Төснөр хатгалцсан тий. Йо ямар цаваа юм бэ? Оо за энэ юу зүгээр бандаж ажилт юу шүү дээ. Миний хайр. Нэр төлөө төд чадахгүй наа чи хайр биш шүү. Тэж чадахгүй хайр биш шүү. Нэр дөлгөнөө юу яа? Чи хэнийг санахаараа нэрийн нэр гэж сонтаа гэж гээд ах. Руслааныг хадаан гэд надаас суугаад. Хөө Руслан чи би харсан гэдэг. Окей, аа юу мохоо энэ танд. Руслан яагаад нэг үтсэн ч төвшөөд арслан гэж. Султан гэж хэлчихлээ. Султан гэсэн, арслан гэсэн. Тэгэд хатан гэж ч төвшөөд тэр хатан чи эмхтэн үний нэр. Үгүй ээ. Эхтэй хатан гэж үтдэг штэ. Хатан гэж зөндөө бийдэж штэ. Хатан шаарх нэр. Монголын нэр штэ. Манай Расти найз чи хатан штэ. Нэр нь жинхэнэ нөө. Расти гэж жинхэнэ нэр нь хатан штэ. Би Растигийн жинхэнэ нэр гэн Расти гэж утсан штэ. Үгүй мө. Тэгэ хатан гэж үсэв үлээ. Зүгээр хүний нэр юм биш үү? Хатан чи өөрөө баатар гэдэг үсттэй. За. Гүү чамтай нэг чулуу ярмааргүй. Байх үү те. Тэгтээ хатан гэж хатан гэж би нөгөөний гоохны брэнд гэдэгс байдаг баснаас хойш би хатан гэж нэрийг одоо мэд. Тий би гоохны брэндээс хатан гэж үүдэн. Би болохоор хатан гэж хоёр юм үү. За тэр нөө хатан гэд нүүрний тэм гоо сайхны брэнд гэдэг. А Растигийн нэр чи хатан. Тэгвэл эрэгтэй хүний эрэгтэй баатарын нэр юм биш үү? Тий тэгэд би Растигаас Расти хэлэхгүй юм чи баатар гэж сонсож ирсэн санагдаад байна. За за. Тэгээ сая юу ярих гэж байгаад ингэж Русланыг ярих гэж байна. Тэгээ Руслан чи Русланыг санахаараа яг яадаг вэ гэсэн үг гэсэн. За дөлгөн бол намайг санахаараа миний бандаж шиг хатдаг юм байна. За яг. Русланыг санахаар яадаг вэ гэж үгсвэ. Яахчдгүү. Яадаг вэ? Бандаж ин бэрдгүүл гэж асуухад тийм. Тэр нь бандаж мандаж та олдог үү зүгээр. Хүн ер нь яг хайртай хүнээ санахаар яг яадаг юм бэ гэж асуух гэдэг. Яах вэ? Санахгүй юу? Гөнийн хүмүүс сусмастай байдаг бол байдаггүй болохоор ямар нөөрөнд ороо санаж маналтай айн ч шүү яах. Мэдгүй. Хойд. Удаан хугацаагаар хот мод байгаагүй. Байгаагүй. Аа. Тэж байж болд юм уу? Тэж байж хайраа мэдрэх ёстой юм шүү. Холдчихж хүн яг хайртай байгаа мэт гэсэн шүү дээ. Хөл яваач. Тэгвэл юу ирч шиг явдсан юм уу? Гацаад байна юу? Өнөөдөр хоёр хамт юу яах вэ? Юу байхгүй байхгүй. Бараг байхгүй. Байхгүй байхгүй. Баян байж чинь. Би тэг баян байдгал гэж бодоод чинь. Энд юу ч үгүй нэг хайж. Сайн хайжуд ээж гэдэг нь. Тийм. Таарч нэг хоёр сар мал үтсэн юм уу? Яасан бэ? Би нэг хоёр сар байсаа. Тэрийг бол нэг хоол гэхгүй шүү дээ. Харин нэг хоёр сар хоол авах та санаагүй юу? Тэг санахлаараа тэг хоорондоо ингэ бичээд баян яриад ингэ бичээд тэгэл Тэд бидтэй яг юм ийм авч үлдсэн л. Хэдлэр ч бандаж авч үлдсэн үү? Одоо тэгтээ. Дөлгөнөө нэг хэрэг дахад дөлгөнөө нэг Монгол руу яваад гүцсэн. Би бандаж авч тийштэй. Йоо тэгэх надад өстөө. Тэгээ ганцаараа байсныг чи. Бандаж гэлгүй. Үнэн нуса хатартаа наам гэж болчих. Амар тэнэг юм байна. Үгүй тааварч ингээд үгүй ер нь хосоод л ингээд тийштэй ингээд хийдэг юмнуудаа ингээд хуваалж аваал тэгэл ингээд хорн зөвсөд хийчихсэн чи. Тэнгүүд нэг нь байхгүй болонгууд яг тэр хийдэг юм асаад тийм юм дутагдаад хийдэг юм нүлдээ. Тий. Эсвэл одоо нэгийг ингэ яачдаг гэсэн юм илүү ийм байсан юм байна да. Хойлоо ахтай илүү хүчтэй байсан юм байна да гэж мэдэрч. Тэгвэл бид хоёр тэгэл тэгэл зүгүрд л хэвээр. Монгол ч юм. Бас юу яа. Сүүний сар. Хоёр сар. Хоёр сар. Сүүний гадаад байлоо. Яг нэрчүүд бид мяард юм биш үү юм бодожсэн чинь. Гэтэл бүр тодо болох нь л зэгтэй. Тэр бүрсэн. Надад бас амар хэцүүсэн. Дөлгөөнөд болохоор Монгол дэс зүг зүгүр исэн байгаа. Дөлгөөнөд ч амар. Тэгвэл чамайг одоо хоёр хаач хүнд айваа хол хэцүү байсан. Русланд амар хэцүүсэн. За асууя. Тэгээ. Тэгээ. Тэгээ нэгтэй бид няасан. Юу? Окей, хараа ийм багахгүй. Яг ямар үед зүгүр юм бэ гэхэлэр амар завгүй бахаар тэгэл уусан ямар юм бэ? А түн сэрээ завтай байсан бол тэгээд нэг юмгүй яг үнэ. Завгүй байх юм бол бас гайгүй санах. Тэгвэл яг 7 хоног завтай байсан юм шүү. Гүү би завтай даа биш зүгээр гэрт ингээд нэг ажил дээр байж байгаа оройд тарж гэртээ ихээр л. Тэгсэн тэгэл нэг гэртээ баймаагүй санагдтал бүрст. Үнэ хог юм байсан. Яаж чад манай гэр бүл аа. Тэгээд харин гэртээ буцаж ирэхлээр ч ганцаар надлуу яриад.
Арай олон хуйлд залхав. Үлээл ярээд. Түгүү нэг санаад ингээд үгүй ирлээ. Нэг аимшин ярьцсан. Би ч нэлээ шивртэй л тээ. Өнөөдөр тэрнээс гадна үнрээч тавихгүй юм аа. Тэнийг утсан тээ. Би үнэлсээр үнрийг гаргачихлаа гэж. Тийм амар сонсон тээ. Наа гэрчээс гоё наа. Гэтэ юу юм уу яа тийм байлээ шүү. Яг хүүхд мөхтийнхээ юм явахаар хөөх юм бид шүү дээ надад бас. Би бас хүүхдийнхээ юм авч явдсан шүү дээ. Хүүхдийн нөгөө хүүхдийнхээ цамц мамц юу ингэвэл үнэр нь байгаа л юм л шүү дээ. Амар байдсан шүү дээ. Бүр лаг амар байдсан шүү дээ. Бүр амар лаг. Йоо. За за өнөөдөр ингээд өшөлтийн хэсгээ хаа тоолт өгдөд гоё л шүү дээ. Гоё л. Аа. Би өмөрөл. Тэ тэ жоох гэж чадна гоё. Ай та шингэх үү? Аа тийм ха. Гоё уу юу? Бүжиглээ. Ийм. Уулаа шингэнэ. Тэв шин. Харин үсэнд нь тасар гэж хөө яах вэ? Тэгээ маск тавих юм уу? Чи маск тавих. Нүрэндээ юу? Хуцааг ашиглангаа бас гоосахан даа анхаарч гэж байна. Би л үсэндэ татрах нь яа гэхээр миний үс бүр амар болсон. Тэг хүн болох юм гэл миний үс дээр та сэтг өндөр. Та нар битгий сэтг өндөр. Тэгээ тэгээ. Тэгээ. Үсчээ хац юм. Үсчээ хац ингээд сүултээ бүр тэрэндээ хямраад байна шүү. Одоо сайхан. Дөлгөөний юм л юм шүү. Тэгээ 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 дөлгөнө. Окей. Юу үсэнд ягаас санаа зодон. Оо аймаг нуу хураашаа. Салаалж гин үү? Салаалаад тэгээд хугараад. За. Йо миний хөшин яв та. Загла юм л юм. Өөр торт цэц чи бэл орчлаа. За хинцээ ирэх яваа гэлээ. Аа хинцээ ирэх юм. Гүү чи ярьсан очлоо. Ариглаа шоколад идэхөө. Замдаа идэхөө. Чи ади шоколад нэр замдаа. Өргөлөөд. Ой энэ дэс юм аа. Замдаа. Ариг баа өргөлдөө. Тэр баанаас ид ориглаа баа үйд. Төвшөгийн баанаас ид. Энийг үгүй яах. Тэ тө төвшөгийн баа. Гай амсах юм терэ. Төвшөгийн баа. Төвшөгийн мошка баа. Заавай. За төвшөгийн баа. Ит чат хаа. Төвшөгийн мошка баа. Чи я бавар дэлж болгоно. Чи бац гэж хэлтээ. Бавар дэлж болгоно. Sorry. Гэтэ бав гэж ярьдаг л юм зүтэй. Өвшин баяраа. Чи энэ бав авчирсан юм зүтэй. Нарийн наа бав гэж хэлсэн юм. Тэгэл нарийн бав шиг бав л гэдэг шүү дээ. Амшига ёо. Энэ сэтгэл төлөө сошсон юм аа. Сайн наад чи. Би чи чамд юу зааж өгөх вэ? За. Үсүүлэ. Шаарад авч. Урсуулаа. Үслөө. Баг. Юу вэ? Юу ямар үг вэ? Энэ хоёр өсөөд байна гэж заагаад өгсөн бохгүй юу? Би тэгэд өсөлаа гэсэн. Өсөлаа. Өсөлаа. Би тэр хоёрыг аялагтай юм. Өсөлаа. Ингээд оо гэж байгаа юм шиг. Өсөлаа. Өсөлаа. Яа нэг юм хараа. Гүй тэгсэн наа тавч чиг наа. Өсөлаа. Өсөлаа. Тинксера гараа явчихсан. Онсна. Зүгээр ингээ хэлэхэр яг ингээ оо гэдэг хэлж хэлчихв байхгүй. Тэнгэрт нь энэ хоёр аялагаар оосра. Оосра. Гараа явчих. Таны газар орчод гэж явахгүй. Харин энэ хоёр ингээ таны газар орчод өсөж өглөө мөнгө өгөөч гэж хөөхэй. Бизнесийн хоёр тэнд мөнгө өгөөч гэдгээ ингээд байгаа шүү мөнгө. Юан, юан. Хинтээ юутай юан үлээ. Төгшөө. Маус итэн юм. Тим юм, тим юм. Тэд энэ хоёр аваа ингээд ячаа сурахтай юм гуйлах чинь сурч байгаа. Унсар. Унсар аггүй. Яг юу ч хэлсэн дээр сурж байгаа хамгийн ихний үгнүүд нь дандаа тийм баггүй. Үсэг юм. Тэсний. Юан юан гэдэг нь. Тэгээд цайны газар очиод ингэж ярихаар энэ хоёрт юм өгөөд мөнгө өгөх юм гинэ. Тэгээд тэрийг сурсан ахгүй. Тэгсэн чинь энэ хоёр хол явнаа гэсэн. Гэхдээ хамгийн чухал үгнүүдээ сурцсан баг. Тэр хоёр шантарсан юм. А аялган жоон таруухан хүн болгон жоо аялгатай мэлтэй энэ байх нь. Үгүй харин хэцүү. Проблем үү эсвэл хүн таадаггүй юу? Үгүй одоо жишээлх нь ингээд миний ажигчснаар бол ингээд орсууд одоо хэцтэйэр ярьж марж штэ тий. Тэгэхээр бүр амар сони ярьдаг. Нэг орс аялга орж ирсэн ч юм шиг ингээд сонио. Орсууд ч яг өөрсдийнхөө яг тэр аялгаараа ярьж. Одоо нөгөөний англиар нэг сони яриад идэж штэ тий. Яг тэр шиг ярьж ингээд штэ. Айгу хатуу үлдээх байхгүй. Тэгээс үсэн хэлчихэж байна.
Гэхдээ тэгтэл баавч та надад орсууд бол тэгдэв шүү дээ. Здравствуйте гэдэг юм те. Hello. Бүр яг ингээд нэг орсоороо хэлээд байдсан шүү. Тийм тийм тийм. Hello. Hello. Ямар ч айлын заасан ч яг өөрсдийнхөө юу гэв. Манай монголчууд л тийм баавч та болмор сайдчих шүү. The best гэж ярьж мэддэг. Тийм ударын акцентээ яг өгөн дээр аваад Тэгээ тэрийг амар ингээд гэхдээ зүгээр нэг гарах амар хүчтэй ингээд акцентээр гаргаад идэх байхгүй орсон. Тэр үүдээ тэр чинь гоё мод болоо тийм. Харин тэр нь өөрөө айгүй гоё болоо. Яг тэрнгээр нь амар доголж ярьж мараад байдаг шүү дээ. Доголж үзээ. Одоо сүүлдээ нэг кино миноч хүртэл ингээд хөглтэй киноч хүртэл тэр нөө аялагануудтай энэ албаар тийм. Холливуд үүсч тэр хөлийн зөвшөрсөн шүү дээ. Одоо бас магадгүй кино мино гарангууд яг зэрэг аймгаар нэг бас акцентээр. Аа. Танда. Тэгээ форт асхад хамт нэг торт бүр амар нялгарчлаа. Дэвш нь хөөе. Хөөе. Тэр нь ихлэ асхад. Аа, аа даа тэг тэг. Чи нэг тийм нэг гахаа нохош хөл идэх юм аа та юм. Аа тэр байгаа гэж штэ. Ү тийм үү? Тэг цамцны энэ байгаа юм. Нэ цамцын оргил орж идэв гэж. Би яа цагийг шүү. Үсэнслэт. Энэ юу ч тосноос рекламадаг шүү. Таних ч гэдэг. Тэгвэл доош нь тавь та. Миний хайртай жүжигчээ. Аль? Би 1990 онд энэ хүнд одоо анхны харцаар дурлаж. Дурлаж байсан. Тэрнээс хойш ямар киноноос нь дурсан юм? За дуулж явах үед нь дээ ер нь. Би тэр Зоро дээр тэр нөгөө Катерина Зита Жонсыг хараа. Вау, амар гэдэг. А тийм ер нь би дурлан гэдэг чинь яг ямар гадаадын одоо нөгөө хүүхнүүд ингэж харж байгаа ямар нэмгтэй дурлаад гэдэг нь би яг ингэж мэдсэн ямар нэмгтэй сонсох таг мэддэг болчихсон шүү дээ. Олцсон. Одоо Катерина Зета Шонс нэг юм хар үстэй би үсээ хараа бодохтой байх та. Хар үстэй тийм нэг юм тод юм хүмүүс тод хүмүүс сорм. Тэгээд ийм тийм төрхтэй. Одоо тийм үл Френцийн нөгөө хар үстэй нь шүү дээ. Нөгөө хин хэдүүлээ тэр нь Моника Моника бас тэр дээр төстэй дөө те нэг юм хаас хар үстэй хаа би френц хэрэс үзэж байгаа хөшөө тэр дээр зүгээр дээр френц дээрээс би секс энэ сити үзэжсэн гэхдээ юуг бол френциг бол ерөөсөө үзэж байгаагүй би бас үзэж байгаагүй л те гэхдээ моника тийм моника юм шүү одоо энэ бас хар яг аа хари та тэгээд мөнхө шиг ингэ төвшөгийн ер нь ингээд гоё майкс нууд нь дандаа юм юм хаалга төгсч чинь тийм хар үстэй хар үстэй хар нүд төгсхтэй Чи төвшөө. Хари та. Чи Jennifer Lopez дурггүй юу? Нэг дуртай. Чи Анжелина Джоли дуртай байх. Анжелина Джоли дуртай байж магадгүй тий. Үгүй. Аа, үгүй гэсэн. Одоо та яаж сонгоод байгаа маш. Нэг тэрийн сонгох гэхгүй байх. Одоо та суугуул хинтээ суух. Би хинтээ суух. Би дэлгэнэ төгөөсөн. Тий, хотлоо. Хотлоо. Зүгээр яриа. Зүгээр яриа. Би дэлгэнэ төгөөсөн. Битээ надаас юм асуу. Хотлоо. Наттай өөр битгий юм яриач. Битгий юм яриач. Гүй гүй сая зургатаар үртэлэн Jellybot хоёр гоё харагчаас юм басна. Синглик крофт гэдэг зөндөө юм ярьжсэн түүх байдаг шүү. Тийм үү. Тэгээд таар оюутан байхад ярьсан түүх их л байгаа хэрэг та. Гүй зөөр одуутаас энэ. Би одоо Jennifer Lopez-т бол надаас 10 хэд ах гинэгч. Тэгээ юу 52 маяг уртай шүү дээ одоо. Гэхдээ 7 сар болохгүй ашир 7 сарын бас 20-нд төрсөн багтай. Чи бүр тэр мөрийн үрт мэддэг юм уу? Цоглуул байгаа над зургийнх нь. Тийм үү? Бүр тэр бүр чи бүр тэр зэрэг бүр бүр би бүр мэйл бичсэн гэж бодохгүй юм. Jennifer Lopez-ийн вебсайт майтл уу? За юу хийчихсэн? Батлаар батлаар. А? Би таныг одоо ингээд шүтдик хайрлаа. Би нэг монгол залуу байна. Би монгол залуу байна. Таны клипэнд өнгөө тоглож байгаа гэгээ. Би жүжигчин мэрэгчтэй. Гэхдээ жүжигчин мэрэгчтэй болохоос өмнө үсэнд очисон гэж үү? Тий. Хөөх би чамаг анх удаага сонсож байсан. Анх нээл зөөл яаж байгаа. Сүүнээ мэдтээ юу? Сүүнээ харин би одоо инстаграмаар ингээд Jennifer Lopez-ийг дагадаг. Тэрэн дээр л зүрх тарддаг бохоо. Эхнэр Jennifer Lopez хоёр дээр л. Тийм амар цензуртэй тий. Гэхдээ хаяада сүүнээ уралта Jolly Tyre яах гээд байна. Нэр уурс гэсэн тий. Гэхдээ гайгүй. Саа ч нэг хардаад байдаг юм байна. Ерөөсө тэнд Jello байна аа ерөөсө бүр хөөх юм ин танихгүй байна. Тинч мөрөөр ажиллая гэж амдриад л мөрөөрө бүтгэдэг бол авчих. Монголын Улаанбаатар гэсэн Улаанбаатар нэг гэр бүл тэрнээс шилжүүлээ. Нэг хоёр хоорондоо ирэлтээ. Яг тийм бас болж байгаа. Зүүнээ дараа. Сүүнээ авсаа. Бас. Тэ. Бас байгаа юу? Хүн байга гарч. Би чи бүр өстө нэг торт алцгаа алдсан шүү дээ. Тортоо юу? Торт пах торттой ч гэсэн үүний. Ноо алах хурц мөнгөс тавчих. Йоо. Гоё штэ тий. Гэтэл би бол
угаасаа дуртай л байж. Чи хий. Тэгэл би дуртай гэсэн. Би ч тоор. Чи хий. Нэр яг Холливуудын одоотой боц гэвэл чи тэр юм болсон. Тэгээ Аквамен чи юм блэ? Үе Аквамен гоё тий. Маа нөхөр Акваментэй адилхан шттээ. Доо ай мөнгө дуугаа шттээ. Камера араас орч байлаа. Тэр хаалттай юм шиг. Аквамен гоё тий. Аквамен гоё гоё. Одоо амар олон хүмүүс Аквамен гоё гэж. Аквамен чи байд на би хар. Аквамен би нар. Тэгэл би үсээ урагуулад байгаа биш юм. Өчнөр хийдэ үсээ хар. Чи өөрөө үсээ. Би тэгэл энэ үсээ урагуулад байгаа биш үү? Би тэгэл манай Монгол далаа байхгүй шүү дээ. Байлгүй бидний хөсөл. Байвал олон шүү дээ. Өсрөл үсрэл аргаараа. Гэтэ Аквамен сүлд бол амар гарч ирж байгаа шүү. Гэтэ бол Брэд Питт ойлтах тий. Гэтэ ер нь Яна төшөө. Чи нэг юм ихтэй хэлээ зүгээр юм. Гэхдээ би одоо яг ингэ боцсож байхгүй. Апаг Моника. Гэхдээ Моник дур. За чи амар дурлах чи зүгээр эсвэл хин дэм. Моника байсан гэж. Моника тэгвэл анхны чи краш муу юм уу? Яг нөө 10 жилдтай энэ гадны байноу. Өөрийг нь таахгүй анхны краш. Би бол анх Арн Картер крашлж байлаа. Арн Картер гэдэг нэг дууны аваар. Одоо тэгчих ямар болсон маань нохоо чөлтөй ахтангийн орд бай тээ. Бүр тэгч амар. Сүн дээр л авсан юм уу? Чи бүр байгаа байгаа өөр байгаа. Тэгээ ара араас наа тэр ингээд крашлдаг шттээ болоо. Би бүр бүдүүн бас юутай бас. Бүр Адел руу бас нэг хэсэг дурлаад бүр. Оохоо тэгш бас гэсэн шттээ. Гэхдээ би бүр дурлах нь ааш зүгээр дуунд амар. Тэгтээ Адел нэг тиймэрхүү жанр дуртай хүмүүс байдаг ш тийм бүдүүн мүдүүн төрхөд гэж мгээ. Тэгтээ мэдгүй. Тэгээ ирчүүдийг бол мэдхгүй байна. Арикагийн краш нь Ахны краш. Ахны. Вау, гэ. Ванда. Трэч. Шавсныг трэч. Бистэг их сонгохгүй байна уу? Яа сэнэ? Чаки чан трэч. Тэгэхээр ихтэй өмнө рүү гэхээс илүү би. Чи болохгүй шүү дээ. Би 10 жилдээ Britney Spears амар сонсдог гэсэн. Ой, бид нэр краш ярьж байна. Краш ярьж байна чи дуугай да гэсэн. Краш мөн мэдгүй мэдгүй. Хин ч үгүй. Би өөр нь эмхтэй тал руугаа амар ингээд дуртай шүү. Эрэхтэй хэрэг шүү. Чи ерөөс юм ам алдчихгүй би чи ерөөс ам алдчихгүй би ингээд нь одоод огсож чи ерөөс алдчихгүй чи төлгөнөөс айдсан тий сайн хийж байгаа гоо Моника байсан зэрэг Моника гэхдээ бүр амар бол дурлаж байгаа зүгээр фрэнд дундаа үе Моника нэрээ хөөх юм уу да гэж бодчихсон байхгүй Моника таарай яа даа тэгтэл тэрийг краш гэж хэллээ тийм техник хүүхэн чи хин ямар ч үжигсэн бай Монголд ирж ийсэн Нэг такси максита нэг кинонд олж ирсэн юм. Оо. Аа, хин үү? Нөгөө нэг аймаг нэг сайн билүүч. Окей, билүүч. Моника билүүч биш ээ. Монголд ирээгүй шүү дээ. Моника билүүч Монголд ирж кинонд тогссон шүү дээ. Ямар кинонд тогссон? Тэг талаа дээр сүлийн юм дээр тоглохтой ирсэн мөлөө. Өгөө өгөө тэг долоор биш өөр кино. Моника билүүч төмөр өдр ах такси мэнэ жолоо. Тэгтээ тэр кино юу? Ямар кино юм? Хөх нэгэн хөшөрсөн ч гэсэн яг тэр нэг гоё хэвээрээ. Тэгтээ арсын үрчээсэн болохоос биш яг тийм нэг суур бол байгаад байгаа байхгүй. Тэр нэг киноны аа Моника Билучи гэдэг нь Милена болов. Ямар кино вэ? Малина гэдэг кино. Амар гой хүүхэн гэл тэр хатад яндардаг. Тэгэл хүмүүс үзе ядаа. Одоо энд байх хүн болохоор. Санжана гэдэг кино. Тэр киноны тэр хүүхэн Монголд ирсэн байл шүү дээ. Малина тэр гой хүүхэн л. Тэр амар гой. Моника Билучи. Би бас тэр хүүхнийг анхаарал хүүх ямар. Одоо чи Моника Билучигийн охны найгу алтартай байгаа даа болов тий. Тийм үү? Тийм. За тэр яах вэ? Яг бод тамдал тэрэ буудах уу? За монгол за монголын краш. Монголын краш. За монголын краш юм биш чиний ха. Монголын краш. Хүй. Би өрөөсөө эрэхтэн хүмүүнд ингэж амар крашлж аваагүй юм байна. Дандаа л эмхтэн. Надад цэцгий одоо та нар бодтоо та одоо дөлгөөний чилхэн загварын юм үзэхдээ эрэхтэн үнийхийг нүдтгэв үүдтэй. Харин тийм эмхтэн үн чи дандаа эмхтэн үнийхээ гал юм үзэддэг хгүй. А тэгтээ хана нэг кино мэнэ ч юм уус л одоо ингэж нөгөө нэг сэрш юм уу мэдээд дэ сонин сэтгүүл төлөвлөн дэр ингээл зөндөө олонний танил хүмүүс сархлаар нэг одоо тэрний арай айтай хэмээн ба тийм юм да гэж хартаг штэ эрэхтэй эмхтэй хүмүүсийг за шүү дээ харин тийм ээ тэгж крашл гума цохоогоро байна яа монголоос сархлаас сархлаа юм бэ цохоогоро крашл гум байж цохоогоро хин хамгийн
Хөөс тийм аваа явчихдээ. Яах вэ? Уух юм уу? Ус юм уу? Тийм. Ус би ус ууж таа. Харин тийм аяхаж байгаа нэ. Миний аяхаа. Дэлхий цэрхээ явах гэж цаган. Минийх тэр нэг бүдүүн багдгараа аяхан дээ. Тамарч байгаа болж шүү дээ. Надад тийм бүдүүн аяхан. Бүдүүн бол тах тийм штэ. Байхгүй байна. Тэгвэл энд бай. Оо энд бай наа. Чи бэр гой сайн нялуу мэдсээр агаад. Харин тийм бай. Тоорч зүйл яг ингэ барьлах юм байна. Зугаса юу гоотой болвол. За. Зүгээр юм уу? За баярлал. Зөвхөн нөөх үү? Би зөвхөн кафе очих. За, эцсийн чинь. Завдаг Монголын одоогийн юм үгүй. Чэн цэвэрхэн. Гэхдээ ингээ инээнгүүт бүгд юуч сонсогдох болчихсон. Гэл хахаад тийм. Тийм. Зүгээрээ тэрийг янз бүр зурдаа тоглосон яарэ. Хөөе. Тань ийм хүн биш шүү. Хөөе, наа чааста айгүй гой сонсогдчихлаа. Инээ даа. Нэр тань яг албар хэрхэр чадхгүй. Аа, худалдаж чадахгүй юм уу? Би чаддгүй шүү. Юг. Худалдаа. Би чадна. Гэхдээ тэгтээ амар заwaan сонсож. Энэ онгчуу яач юм бэ? Шингэн мэг юмтай тийм байна. Хамаа нэг албаар инеж чадах уу? Чадна шүү дээ. Чадахгүй. Чадахгүй. Чи зөв хэрхэрж үү? Инеж. Өөртөө яг үнэнээс инеж аим шиг. Чадна шүү дээ. Харья. Юусе инеэд нь бэлэнд та. За харья. За чи нэг инег харья. Уулаа тоглох юм болохгүй. Чадахгүй юм шиг. Чадна харья. Жохон боломж олох юм бол чадна. Би нэг их хэрэггүй. Боломж цаг хугацаа олох юм бол дотор юм бодоол юм. Зүр зүв зүгэрсэн шууд ингэ. Эсвэл зүв зүгэрсэн шууд ойлч чадах юм уу? Шууд ойлч. Яа би энэ жижиг тэгдэг гэж боддог байсан шүү. Ойл гэдэг үг ойлдог байх гэдэг. Гү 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 чин эхлээ сонгоо ир чин эсвэл бүр. Нөгөө өөрөө газ мэлдэл чи болж байгаа. Хараа бити үхэж яа. Нэг тийм байдэн шүү угаасаа. Син чи жүжигчтэй ингэж тоглодог байх нь. Ингэж жүжигчтэй юм та. Эсвэл сонгоо ирчихэж байгаа нөгөө өрөөнд ороод хөтлөө ойлж энэ. Соломс киноны жүжигчтэй би заримдаа харахаар мөгий чам тэгдэг бол. Аа. Аймаг. Тэстэ дураараа жүжиглэж байна гэмээр тий. Гэхдээ би нөгөө хой юм шүү. Би гэхдээ сүүлийн үед анзаарсан гэдэг. Уран сайхны кино нь бол гоё. Аа. Сирабус нь бол бүр арай. Монгол жүжигчд тийг ингээд харж байгаад би одоо муулж байгаа юм шиг гэхдээ монгол жүжигчдийг харж байгаад Европ руу ингээ харангуут энэ хүн яаж ингэж дүртэй ороод байна гэж бодогдтгоо. Европ хүмүүс юм уу? Америкийн тэр холливуудын жүжигчд юу өдр чинь тэгдэг байхгүй юу? Яг ингээд ингээд бүр ингээд галзуу ул яг галтдагснэ. Бүр ингээд ингэнэс галзуу суулгач юм бол яг энэ бүр төрөлхийн гуйлгач юм байсан гэмээр тэгж яаж ордог байна. Өмнө нь бэлтгэл хийгээд байгаа тэр чинь. Гүг ингэдэг байхгүй юу? Одоо ингээд нөгөө фокч чинь ингээд тэмцээнд орохын тулд чи өөрөө бэлтгэлээ хийгээл итгүү үсттэй. Заавал нэг дасгалжуулагч авч ийж хийжээж дасгалжуулагч нь хажуунаас нь ингээ өдөрч ийж тэр хүнийг амжилтанд өргөдөгтэй. Мэргэжлийн бокс гэдэг. А холливуудын жүжигчид яагаад тийм сайн байдгүй гээд дандаа дасгалжуулагч багштай. Коучтай гэдэг. Хажуунаас нь тэр жүжиг. Тэгээд тэрнтэйг хамтарч ажиллаж ийж тэр дүрийг өөрөөсөө босгож ийж. Танааг нь өөрчлөн гэсэн үг үү? Дотортлээ. Өөрчлөв байхгүй тий. А манай Монголын жүжигчид мөгөө би л одоо энэ хараагүй байна. Одоо яг ингээд нэг дүр авлаа гэхэд коуч гэж бид коуч юм уу эсвэл дасгалжуулагч багштай тийм роль байхгүй тийм үү гээд ер нь байхгүй. Ер нь яг тийм аль биесний юм болтой гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл гэдэг болохоос тэр хажуунаас өөрөө дасгалжуул тийм яг коуч хэрэгтэй байгаа байхгүй. Хөөе, төлөвнө нааш та. Чи яаж тест энд ингээд зөксч заяа. Тэгээд ингээд зөксч. Ингээд шээ зүгээр яг ингээд ойрцсан юм шиг ингээд дасгал хийж болохоор Тэнгүүт би одоо ингэ хөлөө дэш нь гарган цай. Юу сэт дэ даав дэ за. Би одоо ингэ хөлөө доош ингэж алхаад ингэ цай. Чи болохоор хөлөө гаргацсан юм шиг ингэ хажууд. Аа. Ингэж асуул хий сурсан. Тэгээ би тэгтээ байж даа. Би доош нь байж байж. Чинээс ингэж харагдах юм шүү. Тэг камер ойрцуулаад харуул. Надад нэг юм юу. Би зураг авдаг. Стори хийгээд өгч арай. За би чиний утсаа. Дэлгэнэ утс чи хаана юм бэ? Жайхан бэлтгэл хийчлээ гэдэг. Бэлтгэл хийчтэй. Гэхдээ яг үнэлттэй ингэж тэг. За энийг сурах гэж нэлээд утсан. Гэтэ ингэж охтодоо болдсон байх шүү энийг гэхэл ингэн зай тэнг доор нь бий гэж. За тий үзээд тэгээ. За чи стори юм шүү заяа. За. За намайг оруулахгүй шүү. Гараа. Би чиний гартаа хоёр уур гаргалч. За. За. За нэг.
За байж. За нэг хүн. За. Аа, хүлтэй амир өгдөө юм байна. Аа. Мэлс. Яа яа. Ой хайра. Намайгтай очихлааш доор миний хүүхэд гараад доор гараад авахгүй юу? Талаар мэдгүй хайра. Сэрэс ингэ таллуулчлаа. Үгүй ингэх юм байна. Би энд ингэх юм байна дэлгэнэ. Ямар заваа юм. Яг чи ингэ шүлцэн шүү дээ. Үгүй чи болохоор одоо доош ингэ би болохоор хөлөө бүр ингэ поджом хийж байна. За одоо энэ дээр яах вэ би? Аа доош. Чи дээш. Аа яг л чи юм бид. Тэнгүүд ингээ хөлтэй дээр гаргаад ирсэн байна. Яа их хөлтэй амар ят юм байна уу? Хаяа одоо төвшөө. Хаяа одоо. Снэ бод ингээ. Тэгээ. Окей. Тэгвэл чи эхлэхтэй заа юу? Эхлэхтэй болохоор амар өнөшлтэй. За эхлэхтэй хас хөл бичээр хараа даа. За зөвхөн за. Хас хөл шүү. За. За бичээ. Оо хөл чи харагдаад байна. За. За. Оо бэчэр оо босго. Оо shit. Тэгээ би яг ингээ гой босч ирсэн шүү дээ. За яаж байгаа. Хоёр хүн гараа. За явсан. Аа. Сонгол сайтай маань. Сүүний ноцоо би босч ирсэн. Тэгээ чиггүй юу? Тэгээ юу яасан шүү. Чи тэгээ задрах хэстэй байхгүй яа. Факт нь гарах хэстэй байхгүй. Нэг бас тийм. Яа. Ямаа бас. Би цөөлөр байгаа надаа. Бүр хөлнөөс тасраа. Одоо чи а нууцын надад дэлгэрээ заяа. Одоо нууцын дэлгэрээ. За. За, хөлөө байлгаж байгаа за. Харин тий хаш задрах хэрэгтэй байна. Одоо задраарай за. За, байж байгаа. Яа. Бич. Ажилтгүй. Оо. Би сайн зовж штт. За. За. За яаж гэрэ? За. А. Сонгосон. Яаж байгаа цам зоймсоо юм. Хүлийн ашиглаад байгаа юм шиг. Аа чиш. Төвшөөр гоё юм эс. Цам зоймсоо юм яг болоод байгаа гэх тээ. Наа чи сте яг юу хийх вэ? Яа. Чиний. Чи миний болчин. Гэтэ ихтэй бүр аим өмжилтээс я гэж үнэхээр дагаддаг усурчгаа өгшө. Дахиад усурч. За очир. Хөөе жоохон салхинд гарах юм уу гээ? Яг би одоо ингэж яваад явъя та. Яна. Яна. Даралт ихсэн те. Одоо чиний дэвшээ гараад нэг жоохон унт. Таид маань унтахгүй бодохгүй бол чи хөснө. Энд чи ингэж юм аа. Тааш миний нөө боди биман. Боди биман. За дараагийн бичлэгэн дээр ингэе заа. Бүгдээрээ. Би биндээ яг юусэн 2 минут өгөөд 2 минутын дотор амар гоё 8 мөрт цохиож үзээд тэрийг ч бод уншиж үзье сайн. Дээх ялах баг. Тэхүү. Зөв одоо хэний одоо зүрх сэтгэв үгэлтэй. Шууд би бинд одоо жишээ. За одоо үгэлтэй. За одоо үгэл. Одоо. Одоо шууд хий гэж юм. Нэрээ. За нэрээ. За тэгье. Ингээ. Одоо ингээд тойроо явчих. Ингээд тойроо явчих зай. Би хин арука сэтүүг нь арука мөнхөөр сэтүүг мөнхөөр дөлгөөн сэтүүгээ дөлгөө надад сэтүүг. За. Тэгээ шууд 2 минутын дотор 8 мөрт. Яг 8 мөрт. Дөлгөөнийг дундуур нь салгая. Яг. Миний дараа дөлгөөн, дөлгөөний дараа мөгийн, мөгийн дараа төвшөө, төвшөөгийн дараа би. За. Хаяа ингэ салгая. Тэгэхгүй та бие биенд өгмөрг байна. За тэгье. За. За. За хинес гэлэх юм. За гоо. За шуу сэтүүдээ өг. 8 мөрт юу шүлэг юм уу? Тэг. 8 мөрт шүлэг. Тэг маш гоё уян. Оо, юугаар цаас юугаар бэлтчих. Вэ, шууд. Би шууд. Амаараа тэжрээ. Юу цаас маасаа. Би хар чи юм амир төгс юм. Би тийм жижигэн гар биш. Яг л үүд. За зүгээр элементарны
чишгсэд үү гаргая. За, дөлгөө. За, дөлгөө дөлгөө шүү. За, дөлгөөнд мөнх хоёр өг. Сэрэ. Удирдлага. Үгүй би чамд өгч байгаа шүү дээ. Удирдлага? Аа, ингэ өгөх юм уу? За, чи удирдлага эдгээр 8 мөр. За. Шууд цохон шүү дээ. Дөлгөөнө надад өгнө. Сэрэ. Сэрэ. А чи надад өгөх юм шүү дээ. Аа. Гудамж. Гудамж. За. Би мөнх хоёрт харгуй. Юу? Ги батчихсан яа. Амдрын харгуйд алдаж оноо жаа. Аяа. Энэ амдрал харгуй харанхуй. Аа, шоу. Чи 2 минутын ихэж авахгүй юу? Уу авахгүй шүү дээ. Сайн ингээд 4 минутыг хэлчихлээ. За. Тэгээ одоо дараагийн 4 минут. Яг энэ дахин 2 минут авсан шүү. Амдрын энэ харгуй алдаг оног өдр шин шиг. Ая эн харгуй алаг цаг харгуй гэж. Аа юу юу. Тэ тэмүүтэ өргөслөх гэж штэ. За. Гур дахиад. За. Харгуйг та харанхуугаар төсөөллөөд хэрэггүй. Хайртай хайргүй халамж харгуй. Гэс болов. Би гэрс тахи арахгүй би хайрцсан юм байна. Яг тийм юм байна. Модерн шүлэг. Модерн шүлэг. Тийм ээ, тийм ээ. Чи яг тэр нэг яг тэр нэг яг бодит шүлэг хэлээч. Гэ, одоо энэ шүлгээрээ барыг харахгүй гэд ном гаргамаар лчихлээ. Бодит шүлэг үү? Хүй, сайн. Харгуй зам дээр харху ганцаараа зогсон. Хаашаа явах ухаа мэдэхгүй. Зогсон. Инж тийш харна. Эдтэй энэ амьдрал. Аа таах ээлтэй юу? Үгүй чи яах вэ? Чи юу юм бичсэн юм? Бичсэн шүү дээ. За. Одоо дахиад сэтгүүл. Өдөө дагараа. За, өдөө дагараа. Амар хурдан уу? Дөвшөө чи өдөө дагараа. Түнтер дөвшөө. Өдөө дагараа. Өдөө нэгчч. Аа. За, хэзээ борооч. Яахан борооч. Чи өдөө дагараа гэдэг чи аюу утгахгүй сэтгэв. Өдөө дагараа яа. Өдөө дагараа чи сэтгэв биш зүгээр. Уг уг байх юм шүү. Гэхдээ энэ сэтгэл биш яг тэр үгэнд оруулах шүлгийгээд авах шүү гэж тийм. Үйл үг болчиход байгаа. За минийх чи юу вэ? Би чамд бандаж гэж хэлсэд ба. Багийн бандаж, баяр бандаж. Юу ариун чамд сэтгэв үгс шүү. Байсан гэж. За юу вэ? Сэрээ гэсэн үү? Сэрээ үү? Годомчтэй. Годомч. Аа, годомч харгуй. Аа, одоо би шүлгээ шууд хэлэх үү? За. Гудамжаар би гониглан алхан, гутарсан би гониглан алхан, гутраагүй улсууд гониглаагүй алхнаа. Наад чи 4 мөрт, 3 мөрт болчлоо. Харин 1 мөрт төө. 1 мөр. За, цааш нь явуулах уу? Гутраагүй алхнаа гэсэн шүү дээ. Гутраагүй алхсан дэд гониглан, гониглахыг ис мэдэн, эсийг мдээгүй би гониглан алхнаа. Баярлалаа. Баргал болорцом уу? Баргал болорцом өвчлөө. Яа. Миний чи багта болорцом дөрчлөө. Багта биш энэ юу? Би хөрөл тулах тал нэг удаа өвчсөн. Аа. Хөрөл тулах гэж хэлсэн юм уу? Хөрөл тулах хөө би. Гудамжаар алхана. Нөгөө төмөрлөлөө. Түгүүд би ингэнэ удирдлагаан бариад гудамжаар алхана. Я харгуугаа оруул, харгуугаа оруул. Харгуй замаар удирдах байлгана. За. Одоо хин дэлгэнэ. Хани ичлээ штэ. За болооч штэ тийм. Сая удирдалгаа бариад гэсэн штэ. Удирдалгаа бариад годомжаарахын. Удирдалгаа бариад ухаангүй ялхын. Гэвч ухаангүй ийм яг ийм стамд орж болохгүй штэ. Харгүй замаар удирдалгаа бариад удирдалгын актем руу гээд зөндөл үг. Бодлогогүй. Төрийн удирдлага сахилгагүй. Аа жоо тий. Жоо тий. Хой яах вэ? Энэ аа манаа гэдэг ингэж явахарч болохгүй байхгүй. Би таарт ер нь жоо сүлгийн юм зааж өгөх. Харин ёстой тийм байх тийм. За чи удирдлагаараа явах та. Би яг хэлсэн чинь уйдгаар тайлгч удирдлаа. Би угаас амар явахгүй. Ингийн сүлгийн дуртай. Аа за. Уйлаад үзэн voice-ийг удирдлагтайгаа. Ингээл болоо. Яагаад орчин үеийн сүлгийг юм богино байж болохгүй гэж? Урмын чи удирдлага авах гээд байна уу? Тэгээ нэг юм амхаа амхаа гэдэг. Урмын чи удирдлага авах гээд байна уу? Урагшгүй аав нь тэрнтэй чинь хамт байна. Энэ арай юм хэмээн. Төрийн удирдлага хааш. А төрийн удирдлага хааш хааш. Түмэн олон нааш чааш.
Аа. Хаку. Наача баач барина юу болчих вэ? Райм хийгээд байгаа. Райм хийгээд байгаа юм шүү дээ. Йой. За одоо Арика. Одоо Арика гэж байна. Сирексэн дээ. За. Одоо Арика хийж. Төрийн өдөртлөө хааш хааш тумн олон нааш цааш. Yeah, come on. Yeah. Төрийн өдөртлөө хааш хааш тумн олон нааш нааш. Төрийн өдөртлөө түр тар түмэн олон 90. За 90 ч юу юм бэ? Энэ аа гэж үсвэг. Жохон жохон юу юм байна? Сүүлийн амар цоглог явчаа сүүлийн 90 айгу таалагдчих байна. За одоо Арика. Арика гэж яриа. Сэрэ гэсэн үү? Сэрэ. Та нар халбах сарын сэрэ гэж бодож байна уу? Үгүй. Өг лөө намайг сэрэ. Ургах нар минь сэрэ. Өөрийн хөр минь сэрэ. Уусар минь сэрэ. Халбас сэрэ шал амдаа юм болчихсон шүү. Сэрэ гэж бодож халбас сэрэний сэрэ гэлсэн чинь шууд уух гар. Аа. Энд чинь шүлэг чинь. Бидтэй яг ингээ 10 жилээ шүлэг тохиод өгсөн аахгүй юу? Ер нь ингээ дуу яг дууны гэж зүгээр ингээ шүлэг шал амдаа юм болчихсон шүү. Амар ингээ амархан өгнүүд нь амар хурдан хурд ингээ орж ирдэг. Би арим нэг ингэж бодсон аахгүй юу? Гулайшаа идэж сэрэд гулгиж нааш нь Тэр юм яасан бол өгсөн чинь бүр шал ундаа. Та нар намайг нэг хоол ундаар төсөөлж гин үгүй бохгүй. Тэгж бодож байгаа та бүгд тэ би чи тийм өглөө сэрэх босох дандаа тийм бишээ болчих. За болох цаанд ариун аяллаа. За ариун аяллаа. За. За шагтаавь. За шагт өссөн өссөн юм гээд. Шагт юм биш яа. Кофе гэж. Шагт кофе. Одоо ингэ тэнхэн өчхө. Хөөе на баама өтгөө. Өөр гоё өтгөө. Мөн үнтэй гоё баа. За, сэрэ чи өстө гоё. Сэрэ гоё явлаа. Сэрэ бол балаа авлаа. Өстө хамгийн ацд миний шүлгэл орчлоо. Миний гэсэн чинь өмшөө барай. Удамч гэсэн чинь хин төвшөө болох уйтгалсаар аваад усахчих жоо аахгүй. Удамч аар би болох нь. Үйтсэн хүмүүс юу гэдэг? Эс үйтсэн хүмүүс яа нэ? Йоо би яа там шиг сэтгсэнгүй. Мөнхөө цаси сэрэ гэдэг дээр юу хийх гээсэн юм? Сэрэ. Гулаш би идэн мэднэ гэдэг гулаш талаар. Юм дээр өөр бас би бол бас сэтгэрэлтэй. Аа за. За самс. Сэрэн дээр сэрэн дээр тгүүл. За сэрэн дээр. Хатлан да яваачтай сэрэч. Аа. Тэ? Хатс тосад сэрэт. Аа сэрэт. Ямар хүмүүс үйлдэлтэй явж байна шүү дээ. Чиний шүлэг яагаад дандаа бүгсэн холбогдоод байна? Яа юм бэ? Энд чинь жоо райм байна. Наач тийм мөгий райм талтай зохиод байна. Харин тийм юм байна. Тийм. Мөгийн стилийг ойлгочлаа. Миний хариултаар юу юм бэ? Толгой. Чи нөө юу? Утаг хоол ундаа сэрэт. Тийм тийм. Яадаг? Болорцоо минь сэрэт. Цугларч ширээнд. Сэрэг. Өөдөш зүрхэн зүгөрлчих. Зүгөр нь шүү. Сэрэг ч явах. За, дангуу. За, дангуу. За, сэрэг юм аа. Аа, сэрэг дүү. Би энэ жижигхэн өөрийнх нь бас мэдлэгээр бас бус хүмүүст бас аймал хэл бас зааж өгөх гэдэг байхгүй. Аа. За. Таймараа юу? Аймаа. Аа, going. Яа. Аа, үгүй ээ, хэвсэн юм яа. А чи на I'm now going going гэдэг нь монголоор хэлдэг. Би одоо явж байна, явж байна гэх юм ааш. Одоо явлаа. Биш. I'm now go. I'm now go. I go now. Аа, go. За яах вэ тэмүр тон. Харин яг нөгөө дээр яриадсан нөгөө англи хэлийг би заая гэдэг. Мөгийгөр заалгав. Чи зүгээр орс хэлээ л авцгаа. Аа. Амар ч дүүрт ихтэй тээ. За за энэ хоёр дүүг. Дуртай юм яа. Өөрөөр хэлбэл энэ хоёрын хэлийг зүгээр дими байгаа. Тэгээ энэ хоёр зүгээр ямар ч эхлээд дуртай гэх нөгөөд үлдгэлийн хойлоо авъя. Чадах хөтлөн нөгөөд гэх. Тэ. Тэ хүм. За гавшита. Дараа нь хэвээр ингэдэг нэг ийм бэ бас зүр бодсон шүү. За. Энд дээр хэвчлэн нэг ийм дүрм гаргаад өгөө. За. За гэрт тараа хэлэхгүй. Аха. Нүгөө харахгүй. Дана төшөөгөөс харж тахсан заяа. Наад барахтаа арцсан болно. Тэр нь төшөөтэй холбоотой яа. Дандаа над дээр өдөрний асаа өгнөд. Тэгээд хөдөлгчгийг ярихгүй. Хөдөлгчгийг ярихгүй. А дээрэс нь юу? Ерөөсөн монголоор ярихгүй.
Үсээ ингэж байл гэхгүй хэвэл сурцгаан. Ой. Чи чимээг хийчих. Маад таа гэж юу байхгүй. Үшлээ. Үшлээ. Хитэрэн. Энэ хэрэгтэй амар хахам бол гоё юм шүү. Энэ хэрэгтэй. Үшлээ. Үшлээ. Энэ хэрэгтэй бараа муухай сураад байна. Яг нэг тийм хурч өгч байгаа юм шиг. Яг маад. Үшлээ. Маад таа, маад таа. Үшлээ. Үшлээ. Маад таа, маад таа. Үшлээ. Тийм бол Canon-ы сурсан хитүүгнүүд эсвэл ярь штэ. Тэр аа солонгосоор бол бас солонгосоор ярьдаг нэг өдөр Кимэн аа бүгдтэй сайн ярих юм шүү. Тэгээ хүмүүс тэгж хэлдэг ингэж хэлдэг нөө мэддэг хүмүүсээс амар олон байдаг штэ. Тэр хүмүүс ч сайн сонирхолтой баха. Мөн чи энийг нэг гац хийдэг. Нэг юу юм. Энэ хөдлөө. Энэ хөдлөө хийж чадна. Яа хөдлөө. Энэ хүний хөдлөө ингэж. Энэ хөдлөө чи юу ш. Яа хөдлөө. Окей, наа чи энийг хэлээд байгаа юм биш үү? Шаа хэлээд байгаа юм. Ингээд Тэр мөн үү? Аа, тийм юм шүү. Энэ даа шүү. Шэк, шэк. Энэ үү шүү. Энэ үү? Тийм. Хөөе, сайн, сайн яриа. Шүү, яасан бэ? Сайн юм нэ. Бүгд чи энэ хэрэг юм чи. Ямар ч гэдэгээрээ цоцохгүй шүү. Зүгээр. Зүгээр. Шэк стандаа. Андаа юу? Яа, наасан ч юм уу? Миний ингэ чадгүй юу? Эцэг та мочиг хахаа. Ич аюут байхад л ингэж ийм хэлдэг. Харин миний яг ийм сайхан томч байсан. Чадлтай гэсэн юм. Чадлтай гэсэн. Баяр бол. За одоо явтаа байна. Хүлээ ингэдэг шээ. Чи нөгөө юм чи дарууд нь хэлсэн чи баг бүкс бүксөө их гэдэг болж байгаа шүү дээ. Хоёр салайвцэн. Энэ нэрээ хоёулаа нөө уурдахтай ингэж юм шүү дээ. Би нэгээ хөөргөл. Одоо хилдээ. Одоо хилдээ. Би одоо уурдахгүй юм хаашаа. Чи нөгөө тэнийг хэлээ. Гэхдээ наа шингэч. Ой, наа шингэч их сургалт хийж исэн юм байна. Хацаад байна. Чи нөгөө хийхгүй гэдгийг хэлээ. Чи нөгөө хацаад гэдэг. Чи нөгөө хацаад гэдэг их. Яа. Чи таарай хацаад байна. Гэхдээ таарыг оюутан байхад энэ шингэч юм байдаг үсэ. Байдаг юм байх. Байдгүй шин. 10 хэдэн жил 17. Тэрэн бүр ингэ тест зүрдэг үү? Нэг нь байх юм өгсөн үү? Байдг хүч. Биш зүгээр сайхан шэрэг үзүүлсэн чинь дорлоцсон. Тэс гэдэг нь харагдлаа. Тэгээ энэ шэрэг чи яг мөөгөөс гадтал тахгүй да. Тийм. Мөөгч оюутан байхад оюутны чадрын өмнө хайцны 200 оюутны өмнө шэрэг гэж их утгаар нээсэн. Тгээс ихэлд үлдсэн. Мөөгч оюутан байхад амар хүчтэй байсан. Аа. Таа ингэж явсан юм шүү дээ. Ингэж нөө ма юу шиг шаа уу. Багш ичээд орж ах. За, ба. За, за, ба. Бай, юу гээ ингэж цанцтай явж байгаа юм уу? Чи ингэж явчих юм уу? Юу байхгүй ма. Аа за. Оо, шүү. Тэри, уцаа авцгаа. Оо, сайж ичих юм бацсан юм шүү дээ. За, бай. За баяж. За зүгээр ирсэн байна. Уяаны ээж нь сайдын матсан байна шүү дээ. Чамайг залан саналаа шүү. Ста sorry. Айрын дээр ээж уучлаарай. Яаж вэ? Ингээд бүр өсөө ухтлын инеж инеж байгаа л таарлаа тий. Магаш бол л сайхан. Одоо ер нь ингээд зүгээр байж хата. Сайн хөтгөө. Тэгвэл амар тархан байна. Чи саяны сонголт бол амар талаг угаас тий. Түлгүүн битгэрийн сонголт бол амар амжилттай боллоо. Тэнийг биштэй дуусах уу? Яах вэ? Тэгээд юу тий дуусах юм уу? Яах яах. Дуусах юм аа. Өөгөө явцсан юм чи окей. За тэгээд. За. Та баярлалаа.